Альмас movie guide. Парисын замхаг дээр нэгэн залуулоо гормон чиглэл хайртай бүсгүүдийг гэрлэх санал тавих гэж ирсэн. Тэгсэн хосуудад жаргах замын садаа хийн хар хувцнууд ирсний нөгөө юм араа чиг гिचж байгаа байхгүй. Уг нь бол хүн төрөлхтнийг аврахаа л ирсэн байж таар. Үүнээс 20 жилийн өмнөх явдал руу төр шилжих болохын орой үеийн цагаар нэг хосын герт үл бүтгч хэмээ гарч аав нь гольфийн цөхөр барь очлоо. Стич шиг жижигхэн үсрэхэг амтг хар хувцнууд хайж ирэн тэр хоёроос асууж явах хооронд унтаж байсан охин сэрэд харчтал. Гэтэл энэ үед ээж аавыг нөгөө юм араа чигхийг харсан охин өрөөнд нь орж ирсэн бяцхан амтныг зугаталгах нь үү? Явахаас өмнө Молли гэж нэрэлтэл Стичиг нөхөр өөдөөс нь "Бити бабити бу" гэж интер. Юу ч хийдэг юм бүү мэд. Үүнээс хойш Молли том болж герт нэрсэн хар хувцснуудыг ирч хасаар өдий хөрсөн байгаа. Дуртай дүргүй нэг газар утасны оператор хийж байхдаа хүртэл нөгөө хідэ мөрдөж танцаал байсан юм байна лээ. Залгсан үйлчлүүлэгчээ төхөөрөмжөө унтрааж асуу гэсэн нөгөөл жижүүрэ хариултаа хилэн таслаад компьютер дээр нийлэрсэн үл бүтэх гадны бий тэрч явах харна. Тэрнийх нь араас мөшгөн хар хувцснууд хари гаригийн үнийг барьчихсан байхыг үйлдэл дээр нь хараад нууцаар араас нь явж ажлын байрыг нь олж мэдээд юу ч болог юм шиг хизээ язааны ажилтг шиг нь үүдээр нь ороод явчихдаг. Гадны хүн гэдгийг нь мэдчилгүй л яах вэ? Тэгээ хиний ажилтан ямар холбоос үл байв нь яа нүйн үгэл шалгалт юу ч илэрдэггүй. Арга ураа чиг гэсэн чинь үдэ анин. Бажи би нэг юм хэлье. Наадах чи мэдж байгаа шүү гэхэд дараа нь өөрө гарч ирэхгүй юу? Молли, надад хоб бацах найз нөхөд ахгүй. Хайртай гэд гүүгээд явчих найз залууч ахгүй. Ер нь миний араа сувлах хин ч ахгүй. Ганцхан надад та нартай хамт ажиллах сэтгэл ага гэж хэлээд бүх мэдээлэлээ устгуулan хорвоо дээр Молли гэдэг хүн байхгүй болгочих. Туршилтын хугацааны ажилтан байж бас чиг гэдэг юм өгөхгүй мө гэтэл гай болгүй гавья байгуулал өгдөө ингээд анхны даалгаврыг нүгдлээ. Лондонд бас нэг хар хувцсан амьнийч ажил юм уу алдныч ажил юм уу бүү мэд мөрөөдө төглөмийн газар үүмийн дэгдэж яг бүгдийг нь хашраахын даван дээр могоо татгуулж ерөндгөн нэг хүүхэд байхыг харан наатаа өгвөл юу хүснэг чи хийгээл аим тэмцэн гутал өглөө нөгөө гулчгансаа хүүхэнтэйгээ хамт жаргалтай сэрж интер. Энэ үед Маркиш гэдэг газар хар гадгийн биетнүүд энгийн иргэний энерг царай зүсийг нь сороо авч хүнд өрстэй болон нэг зүйл ирж хайсаар алх ёстой амтнаас уч нэг жижигхэн бүр жижигхэн гэдэг үг багтаар жижигхэн хатантаа уулзаж сүрдүүлж интер. Моллигийн нэр зүгээр л ЭМ гэдэг үсэг болсон шүү дээ. ЭМ маань шинэ офис дээр байж үтэл гаднаас Н гэд царай зүс би хаан тэгш сайхан залуу харийн бүсгүй slow motion хийж харч мараад байхаарн. Хиний гэтэл дэлхийг нэг удаа урсан баатар шүү дээ гэж мэгэд хоорондоо тэрүүхэн дэндээ хов бадалцаад байгаа юм шүү. ЭМ Н дээр очин орой вүнгүс дээр очихыг чи мэдсэн. Би жабчуудыг судалдаг. Тиймээс хамт явмаар байна гэж хэлвээ. Орой ч бол чаудж байгаа гадны бит болох вүнгүс төр ирж байгаа тул зангаага тайлаад ингри задгаал ажилла хингээ алжилаа тайлж гიშг. Энэ нь жоохон задгаа гараагүй юу? Тэгээд тэд танилцаад ярилцж байтал нөгөө вүнгүсийг алахар хайж явсан хар гэргийн хоёр тэнд ирсэн байж таран бүжиглэнгээ вүнгүсийг нэг юмар хатгачтیں۔ Би энэ мууцэн вүнгүсийг машин цуулга авч явтал нөгөө хоёр нь замд нь дэлбэлчдэг байж штт. Эм энэ хоёр тэр хоёрт элд буу гаргаж буудалцгч нөлөө үзүүлэхгүй байгаа зогсохгүй улам хүчтэй болоод битгий. Эн аргаа ороод би чамаг хамгаалчих. Вүнгүсийг авар гэд эмиг явуултал цаатхан Энэ өөрчлөгдсөн байна. Тэгэхэр чи энийг аваад нөө гэл. Алмац шиг юм өгөөд өөр өгчихвээ зайлвал. Хар хувцснууд нь хэргийн газар эртэл нөгөө хоёр чин сарнаа алгуулчихдээ. Эмиг эцсийн мөч хүртэл хамт байсан. Цаа чи юм юм хэлсэн үү гэтэл. Ёстой юу ч хэлээгүй гэл тас хүрээж интер. Бас тэгж байгаа санаа гэж собака. Ажлын байран дээр очин алдан дарахтайгаа уулзтал тэр хоёр гадны бийт шин төрлийн бусдаас өөр Дайснаа устгад үү дотор нь орж дотроос нь эзэлдэг болохыг хэлдэг. Гэтхэн ийм яа санамжийг устгах болоход ийм самбачлан. Миний яа санамжийг устгах бол тэнд болсон үнийг мэдэх боломжгүй болчих шít гэж мэгэ сэргэлэн гэж. Ер нь бөөнгүсийг тэнд байсныг энд байсан хүмүүс л мэдчихсэн шít. Тиймээс дотроосоо юм шүү. Урвагч ажилч дотор байна гэдгийг сануулхад алдны дарга нь а тийм байна гэд ЭМ хоёрыг хамтран ажиллаж алуурчдаг олуулахар болдгий. Тэр хоёр Маракеш гих газар руу явах оронд хар ажилтангууд ЭМд вүнгүс нөгөө алмац шиг имийг өгч байгаа бичлэгийг HD бичлэгээр өнгөтөр тодор харчихв. ЭМ хоёр жижигхэн хатан байсан газар хүртэл үүдний ажилт нь өгцөн. Цаана байгаа нууц өрөөнд ортол хатан нь ус өгцөн. Нөгөө туслахын ламд гарцсан. ЭМ-ийг чи хатна уу гэсэн чи. Тийм ээ. Ер нь бол бүх эмгтээчүүд хатад. Ой. Туслах нь ЭМ-ийг шинэ хатна болгож дахиад шинээр зүтгэхч болов. Тэндээс гарч яваад ЭМ энд нөгөө жижигхэн алмаз зогоо юу болсон талаар хэлэхдээ зэрэгцэн хар уцснууд ЭМ-ийг барьхаар иртэл алдны дарга ЭН руу уц цохиж энэ миний явуулсан хүмүүс биш ээ. ЭМ-ийн зөв манад урагч байна. Над дээр хүрээд ир гэж хэлэн нөгөө туслах ажилтнаа руугаа нота хардаг. Бодвол тэр нь урагч юм байлгүй. Тэгээд ЭН энд нөгөө алмаз зогоч явуулан би тэднийг сатуулж бай 20 минутын дараа уулзъя л аминда зүгтаалгаж. Тэр хооронд нэг танилаасаа энэ дуу шиг ажилтгий шүү гэл моциг шиг зүйл аваал явна.
харин нөгөө хоёр гадны бит эми араас хөөж идэл энэ моциг шиг юмара бууж шуурд алгуулж илсэн сүлдэрчдэг. Нөгөө алмаза юу болохыг мэдгэтэл авар камжины одыг жижигрүүлсэн зэвсэг шиг юм болж тарлаа да. Оройн эм хоёр дугуй шиг ажиллагаатай ч гэсэн моциг шиг явдалтай бууж шиг нэстэг мунага засаж сэлбэж яваад Риза гэх хүүхний хамгаалалттай цац руу явахаар бол. Гэхдээ эн Риза гэдэгтэн өмнө зүрх сэтгэлийн холбоос үлбэтэй байсан юм уу? Эн цайз руу орохоор нь эм нууцаар хад дамжин нэвтрэх гэж оролдож авирч мацсаар. Ризан хонгоро энхийг сахиулахар эрэхтэй дэлхийн хамгийн хүчтэй зэвсэг авч хэрэг хэрэггүй л байсан гэд энийг хөөж явуулж идэв. Хин ер нь экстэд дуртай байхад тий эми хөөх жижигхэн төслөх Ризаг сатуулж явахоор нь эм алмац шиг зэвсгээ аваад зүгтэх гэтэл түүнийг олж харан гээд гурван гартаа болж молоод хоёр гарны эсрэг гурван гараар манай бүсгүйтэй үлдэлцэж энтер. Шударга бас вэрвэ. Тэгс нөгөө талд Ризагийн туслах цэнхэр үлэнч үед Эйнийг дахин нууцаар орж ирсэн мэдэн зодож алах гэж хүтэл Молигийн зөвхөлтөлгсөн жижиг кейс дэж байсныг гинт ойлгож би бид баб ди боо гэж нөгөө үл бүтэх үгээлтэл үлэмч үед нь Моли юу гэж энтер. Түүний хэлсэн итгэхэд түүхэн нэг өдөр би чиний хүссэн хүн бүрийг алах болно гэж байгаа юм байна лээ шүү. Тэгснээ шууд Риза зүтгдэг байж түүн рүү бууга чиглэлдэг байж шүү. Ишиг эврэ орохоор хийгээ мөрөгж байгаа байхгүй. Эм жижигхэн туслах гур баг насныхаа хурган тусламж ячаад амьд мэд чөлөөтэй гарч явтал гинт хад нурж нөгөөл хоёр ядаргаатай гадны биетнүүд зевсгэ авъя гэсээр дахиад болоод төр. Бид дэлхий дээр байгаа бүх зүйлсийг хамгаалдаг гэд нөгөө алмаза зевсэг болготл албаны дараг хар хуцснуудтайгаа ирэн тэр хоёрыг сүнөөчвөө. Тийм амархан байсан юм уу? Бөө юм болгочод тий. Эм албаны дарагда алмаз шиг зевсгэ өгөөд даалгавраа амжилттай биелүүлсэн гэж үдшиглэг хийдэг. Харин эм Энд нэг л зүйл буруу болоод байна гэж сэжиглэн алмаз олсон гэх мэдээллийг хайтал мэдээлэл устсан байна. Энэ том зүйлийг устгах эрх мэдэл зөвхөн албаны дарагд байдаг болохоор түүнийг урагч гэдгийг нь сайн нэг ойлгож гамчин. Өөр ажилтаа хардад сэрдэд байсан чинь мань дарга өөр байна. Тэд дахин Лондон руу явж Парисын цамхаг дээрээс урагч болно. Гэтэл дайснаа устдаггүй харин дотор нь орж бийг нэзэлдэг гэж байсан бит болж дарганд гинт хуфа цараа бий хата хар гаргийн хүн болоод хувирчдгийн. Эмиг ангал руу шидтэл жижигхэн битээч бэлчээр томтой үнж туслах нь аврал. Харин Эйн гадны битээс нөгөө хүчтэй зэвсгэ салгаж явна. Эйн руу шидэж ашгүй гэж нэг юм уххээс өмнө түүний тэрүүгээр бодож устдаг. Дэлхийч аврагдаж их цагийгч тогтоож чадаж байгаа нь тэрдээ. Гэхдээ утаа хугацаанд сайн ажилтнаа байсан хүний хөнөөсөндөө хин хөнгүү бүгдэнд нь л харамсалтай байгальт. Харин Моли маань гавья байгуулсан юм болохоор хүсээд байсан чи гэдэг юмар шагнуулж дадлагын ажилтан байхаа болж үндсэн ажилтан болгохоор Нью-Йоркод ажиллах санал авч маавд башила. А бас болоогүй. Эм хоёр хин хин рүүгээ жоохтой, ноотой, ноцтой харц шидэлцээд байхыг бодвол дууралцах гэж байгаа юм байлгүй. Хим бэ?